Хэрэв танд энэхүү зохиол таалагдсан бол та бүтэн хувилбарыг M-Book аппликейшнээр сонсоорой. Хэрэв та бэлэн бол чигвч хийцүү. Хоолой. Зохиолыг бичсэн Trinity. Дуу оруулсан Б. Оргилволд. 6. Яг энэ мөчөд хаан ихтгээс хөөе тэнгээ гэх нэгэн шивэнсэн хоолой дуулдлаа. Би ховсын байдлаас нь чөлөөлөгдөх мэт болоод эргэн харав. 8-9 давхрын дундын хэсэгт гар утасныхаа гэрлийг тусган зогсож байгаа нэгэн залуу намайг дохин дуудаж байна. Тэнийг минь наана зогсоод байлгүй нааш хүрээ дэр гэсэн шивэнсэн үгс. Би өөрийг минь дуудаж буй тэр хүн рүү зүгэллээ. Би 9 давхрын танихгүй айлын галын өрөөнд суунаа. Намайг дуудаж оруулж ирсэн залуу над руу сонжих мэт ширтэнэ. Би яг л нэг хардарсан зүүднээс нь дөнгөж сэрсэн аятай эргэн тойрнон харна. Хуучирч муудсан ханын тавилга, ажилдаг эсгэн чиргэлзээд эрд цагийн Лисва пледэг. Жижигвтер саарл хөргөгч нүдэнд өртлөө. Угаал дурт нь угаагаагүй хэд хонуулсан гэмээр аяг таваг овоолоостой. Би гэрийн эзэн залуу руу харж тэрч бас миний өөдөөс тасралтгүй ширтэнэ. Хэсэг хугацаа өнгөрсний дараа тэр миний бодлыг таасан аятай төрүүлж ам нээв. За яав. Намайг амьд хүн мөн үү биш үү гэж гайхаж байна уу? Гүй яалаа гэж. Хэрвээ өмнөхөр тэгж бодож байсан ч би гайхгүй л дээ. Ийм орцсонд ялангуяа ингээд хамгийн дээд давхарт амьдардаг надаас өөр хүнийг энэ хотоо сайгаад олохгүй биз. 40 орчим насны эр ингэж хэлснийн учир томьёо хөхөрч гарав. Инээгээд л байла. Улаав минут хэртээ инээсний эцэст нулимсан арчин чимээгүй болоод над руу нугацтай гэх чинь харц шидлээ. Одоо түүний царайд өнөөхөө саяхан л учир тоймгүй хөхөрч байсан уулмар юу ч алга. За тэгэхээр та хэн болчход ингээд энэ хавар шинжлээд явж байдаг вүлээ? Гүй шинжлэгч гэж юу аах вэ? Юм хайж шинжлээгүй юм бол яагаад тэр дор зогсоод байсан юм? Хараа эзэнгүү байгаа айлын байр ухах гэсэн юм шүү дээ. Би хулгайж бишээ гэж өндөр дуугаар хашгирмаар байсан ч боллоо. Намайг оруулж ирсэн энэ залуу явж эрүүл энгийн нэгэн биш гэмээр. Хоёр нүд нь угархаанаас бүлтрээд гараад ирэх нүг гэлдэн томорн эргэлдэж эрүү ам нь шазав татав хийх нь уурлах гээд байна уу эсвэл инех гээд байна уу гэдгийг аль нь болох нь үл ойлгогдно. Чаахан сэхи харж амжсан би өөрийгөө яах гэж ийш орж ирвдээ хэмээн харамсан бодлоо. Сандарч твдээд үл таних залуугийн аясаар ороод ирсэн нь буруу зүйл болов л та. Үл таних залуу дөрүүчийн асуултанд хариулт нэгэх маягтай над руу тасралтгүй ширтсээр. Би түнд юу ч юм хэлэхээс өөр аргагүй байдалд орсноо ухаарав. Гэвч иймэрхүү сэтгцэн өвчтөй хүнтэй ямар шүүхэн үгээр ойлголцох ёстойгоо мэдэхгүй байлаа. Тэгээд ямар тач би орон байрны хулгайж бишээ. Зүгээр л айл хайж явсан юм гэд хэлээд тавьж байгаа. Ашгүй би зөв үг хэлсэн бол тоо. Өнөөх өөдөөс хараад сууж үлсэн эрэхтэй нэг муухан мушимар айдлаа. Тэгснэн гэнт нэгийг санаа болтоо сэрдэс хийж би гэж нэг Монгол алдсан хог гэрд хүн орж ирж байгаад аягны жамсар зоологдгүй. Ямар сүнс орж ирсэн биш үү гэж хэлээд баслаа. Тэгснэн өнөөх угаалдуур довоолоостой байсан бохир аягнуудаасаа нэгийг аваад түүнийг угааж арчсан ч үгүй
Карантнаас ус гоожулж хийгээд өмнө минь тавьчих нь тэр. За ёс алдах төглөө. Уучлаарай. Наадгаа уучих хоо. Би тадгалзах санаатай ам нээх гэсэн чи ийм хүний үгийг яаран сөрөх хэрэггүй гэж шийдээд зүгээр л баярлалаа гэж хэллээ. Яалтчгүй л галзуу нэгэн аж. За ах. Хараад байхад манай энэ орцыг сайн мэддэггүй хүн бол та. Энэ орц ямар гэж? Ямар ч байсан энд айл хайж яваад байж болохгүй тэхөө. Учир мэдэхгүй хэнэггүй хэрэг дурлсан хүмүүс энэ дээрээ үхэхээс наахнуур болоод бутсан гэдэг юм. За тэгээд зарим нь ч баг үхээ биз. Гү тэгэд тийм л аюултай газар юм бол та энд юу хийж суудаг үлээ? Танд ч гэсэн аюултай биш үү? Би бол зүгээр. Та нараас өөр хүн. Уг нь бол ч энэ миний өөр юм байр биш л дээ. Манай хамаатны нэг айл амьдардаг байсныг айгаад нүгэд явсан юм. Тэр нь ч зөв болсон. Би бол яах вэ? Үхлээс айдаггүй үгэр толгой 2-7 хоногийн өмнө энд ирчихэд айл амьтны байр савыг манаа сууж байгаа царай нэн. Годомжинд хоног төөрүүлэхээс л дээр юм та. Залуугийн хилтэл гинтхэн хаалга тогшогч юм дуулдлаа. Надад карантины түүхий ус аягалж өгсөн гал зүйр годхийн өндөж өөдрүүгэн яарав. Ашгүй энэ гал зүү нөхрийг харж зохицуулдаг хүн ир болтой гэж бодсон би суужулсан сандал дээрээсэн өндийг хөрзөөхөв. Одоо ингээд эвийг нь олж байгаад эвтэйгэн шиг явах хэрэгтэй. Хэмээн өөртөө хэлв. Үүдэнтэн очсон мөнөөх залуу шуудхан хаалга нэгэн дуулдаж байна. Тэгснэн хідэн хором тагчиг болоод дараа нь хаалга хаг чимээ гарч өнөөх минь марсайтлаа инээсэр буцаж орж ирхэн тэр. Би ч танад хүн ирээ юу гэж айлуулга ээлдгээр асуув. Бас л өөр шигчин төөрч бодлоод айл хайж яв болтой. Харанхуу зогсчход царай тэр хөнжсөн харагдахгүй юм. Эмэгтэй хүн болтой хайдвтай уулзъя л гэж байна. Би өөрийн ирэхгүй сэрдэсгийч хамаг биений шар ус босоод ирлээ. Гал зөөр надрууд нь үзавчилгүй ширтэж марсайтэл энийн өөдөөс харсараа. Би юу бодох ёстойгоо ч ойлгохгүй. Голоор хүйт оргин хилийн залгичхав гэлтэй. Хідэн хорон бүлдэгнэн суулаа. Хайдвтай уулзъя гэсэн гинэ. Тэр чинь юу гэсэн үг вэ? Энэ гал зүйр надаар таажигнаад байна уу? Гүтих ямар хэрэгтэй гэж. Тэгээд ч энэ нөхөр миний нэрийг мэдэхгүй. Би түнд нэрийг хэлээгүй штэ. Би ийм бодоод хаашаач хамаагүй ормөргүй арилаад өгмөр санагдав. Тэгтэл дахиад л хаалга зөгч юм гарлаа. Байрны эзэн ир энэ удаад ундуудсан уулга алдаж буцаад хаалга руу ганцугллаа. Гүтинд хин ирчгээд намайг асуугаад байна. Харин нөгөө хокей хоолой дотроос гарч ирсэн зүйл биш үү та? Гэсэн бодол толгойд төрж өөрийн ирэхгүй голоор хүйт өргөлөө. Хамаг бодол санаа минь хойн урдан орон самуурч бүх зүйл эмх замбраахан алдчих шиг. Гэсэн ч эцсийн дүнтэм биеэм барьж чадлаа. Тэгээд хаалгаа дахин нээж буй залууг нь юу гэхийг нь сонсох санаатай амьсгаа даран чагнав. Хаалганы цаана ирсэн идгээд үг хэлж буй эсхийг бүү мэд. Гагцхүү мөнөх галзуу үрийн шивнэх өгсөл тодгигч нь дуултна. Тэрээр юу вэ? Би хэлсэн штэ. Тийм хүн байхгүй гэж хэлж байна. Тэгснэг үргэлжлүүлээд үгүй энэрийн арай гэснэг чимээгүй болчихсон тэр. Тэгээд төдөлгүй буцаад миний сууж буй галын өрөөнд ороод ир юм аа. Тэрээр над руу ямар ч үг хэлэлгүй нэг тийм жогтой гарцаар ширтэн хідэн хорон болсноо. Хайдва. Өөрийг чинь тэнд хэн нэгэн дуудаад байна. Хэмээн ёжилсан өнгөр хэллээ.
Хэрэв танд энэхүү зохиол таалагдсан бол та бүтэн хувилбарыг Mbook аппликейшнээр сонсоорой.